know. Baby, I love you so. But you don't feel like I do. Юкет бэна тумне, юкет баган мэддэгдэхгүй юм их гачи дуугнэ. Элдв наша сохнэ, нэр чин нада хэмлэ. Дахиад дуулал ээж аваад чин үргэн шүү би момэдэ. Тэгэхээр одоо дуумэдэ, дахиад битгий дуулаарэ. Дахиад битгий буубаарэ, тэн гадаад дуудыг хуулаарэ. Энэ бацаануудыг бит хуруу, өндөр уулын их туруу. Урал дуулан үхрүүлэхэд попа бацаан нэг туруу. Одоо шатан нэг дорон, бүүнөр чин би та нарыг. Гутаж ог гад дэлэр бол энэ хип-хоп гэдэг.